Одоо манай баг хожигдчих мажигдахад надад бүр амар хэцүү байх. Нөгөө хэдд бүр амар хэцүү байгаа шүү дээ. Энэ бол ер нь итгэхгүй бол ер нь ингээ бинжээ байгаад хэрэггүй шүү дээ. Ер нь бол итгэл хоорондоо нэгэндээ итгэл ер нь ингээл тэмцээнд оролцох гэж ирж байгаа шүү дээ. Тэгэл ер нь итгэж байгаа тэгэл Through the smoke. Oh no! No! Not like this! Breaking news. Since who's benched? Mongols have announced shocks removal of 7. Яг одоогийн байдлаар тэгэл ер нь байдаг шиг л одоо. шинэ бүрэлдэхүүнтэй ер нь тоглоно гэхээр ер нь амар сонирхолтой санагдчих. Ер нь e-спортын салбараа хорцтой явдаг. Тийм болохоор ерхий өөрчлөлтөд ер нь дассан байдаг болох надад ер нь бүх юм ингээл л энэ. Өмнөх тэмцээнд яг яаж ордог байсан, ямар мэдрэмж авдаг байсан тоглох юм тэр шиг л байна. Гэрдээ саашаач. Шиний. Анх тэгэл яг ярилцж байхад бол нэг амар хүн дээр л тосчихсон. Одоо тэгээд яг байдаг л хүн чинь хувьсдаг юм тэгэл хувьсаал явж ийл гэж боддог та. Өөрийнхөө зүгээс жижигхэн тайлбар өргөхөд ингээд энэ тал талаас аргумент гаргаад нэг асуудал үүсгээгүй зүгээр ингээд хоорондоо ярилцж байгаа дайл болох хамгийн тухтай ингээд шийдвэрээр нь гаргацгаасан. Тэгээд яг ингээ анх ингээл би ч яг энэ багаас л ингээд ороод ингээл дээшлэл ингээл ерөн зүгээр яг энэ ингээд баг намаа аваг бол би ингээд өөрөө ингээ хинч биш гэж боддог байхгүй юу. Тэгээд ингээд хүмүүс одоо ингээд намаа гараа явангууд ингээл айл нэг ингээд талд ингээд айл нэг ингээд зүгээр стрик тал болох гээд байгаа байхгүй юу. Тэгвэл ингээд тийм биш зүгээр. Миний ингээд хоёр дахь гэр бүл шиг хүмүүс болохоор ингээд ер нь тиймэрхүү хүмүүс ахгүй юу. Тэгээд цаашдаа ч угаасаа тийм байна. Тэгээд хүмүүсийг зүгээр ингээд нэг буруу ойлголт битээ авсаа л гэж бодчих. Өөртөө бас цаг гаргуул бас амар гоё юм байна. Тэгээд тоглож байгаад гин тоглохгүй болсон чи жоохон үүддэг юм байна. Сэтгэл зүйн тал дээр л ахаарэ гэж бодож байгаа даа. Тэгээд айл болох өөрийгөө хайрлалаа. Айл болох тэгэл өөрийгөө уучлалцруулах гоё юм бэл. Өнөөдөр намайг хараалаа гэд би тэнцээ ингээд тэнд нь ингээл энэ намайг ингээ хараацсан би юун дээр муу тоглолцлаа моголцтой гэж бодохгүй би зөв урдхай гээл явуул зөв биеийн сэтгэл амарл юм бэл өөрийгөө ингээд зовоогоод байхгүй. Би Азийн ингээд номер 1 багт нь ороод ингээл явсан шүү дээ. Тэнгүүд би гинтгээ гараа явангууд тэр баг ингээ муудна гэж юм зөв байхгүй. Тэгэл яг ингээл гэртээ суугаад тэр идэх тоглолтог зүгээр амар гоё л эс. Яг ингээл хүмүүс яагаад ингээд хүмүүс дурлж үзээд байдгийг нь бол ойлгоол. Тэгээ би ч яг өөрөө тэгээд тэнд нөчө тоглолтог мөртлөө тэгээд нэг анзаардаггүй яг тоглолтонтой анхаарал тэгэл. Ер нь амар зөриг шаардна. Тэгээд зөриг сахилга бат амар шаардна тэгэл. Тэгээ 50 байдлаас амар шаардна. Ер нь жоохон бас нэг хүмүүсийн нүдээр амархан бол амархан харагддаг шиг юм бол байдаггүй л гэж бодсон шүү дээ. Ерөнхий багийн өвч гэсэн бас юм яг хэвэндээ тиймэрхүү л байна да. Ширээ хаалагч. Ты картошку намного готов. Минь Мулуй. контрактор явуулчихсан шүү дээ. Йоо имжи. Энэ дээр ингээд шуурган болдог газар ч хөлтөн даар энэ нь алга болчих. Энэ нь ингээд ногоон байх болч шунаад байна. Би чам тайртай гэж шүү дээ. Өсгөөд гэсэн чи өдөөс нь уу айны гэж шүү дээ. Хотлоо. Бүр ингээд ийм юм байдаг шүү дээ. Тэрнгөр зүгээр ингээд утсан. Уусгаагүй юм шүү. Зүгээр тэгж хаяал тэгэл ороосын зүгээр лэнцсэн шүү дээ. Кат бүгдийн кат. Say joke with that. За эхний хоёр тоглолтод
Марахгүй таарсан коучгоо. How Mongols decide to use him, because this is a different tier of competition, different stakes, different expectations. So all eyes on this new Mongols pick. Жогон тийм догдлоотой байна. Гэхдээ бас юм гайг. Тэгэл одоо ер нь яг яаж тоглох уу гэдгийг жоохон боддоо л хичнээн л. Took a lot of the limelight there to take Bang. Rogue pushing all the way in. Blitz tap on the bomb, going to force it for this kill at Bang, but can't quite find it. It's a little ugly. Юус санаа зовж юус тоглоог шүү дээ. Тэгэл итгэлгүй байл тэгэл хотлоо шүү дээ. Тэгэл өөртөндөө итгэл, баяхандаа итгэл. This is going to be a really hard round for Heroic. They have to go so fast. Couple of the Julies are good for that, but Crossfire is too strong and Mongols. Ер нь Heroic-тэй ер нь жоохон задгай тоглолцож магадгүй баг. Тэгээд бас угаасаа бэлтгэл нэг хамт хийгээс бол ерөхий тэгэл ярилцаа шахуул тоглолцоо юм. Орпас дээр бас жоохон Марахын өөрөгчин яг эсрэг бага яг тоглолтын дотор бид тавыг харж байгаас араас одоо арай өөр өнцгөр харах үүрэгтэй. Give it up. This shot nails the second. There's the follow-up. And support from Linus. And the Mongols in any hope of them on overpass. Орпас дээр л ялч тиймэрхүү юмнууд дутагдсан. Oh, good catch. 9-10. Oh, double dips and gets it. Тэл байсан шүү дээ. Ер нь манай багийн чинь 4 хүн байгаа. Тэгээ 4 хүн чинь яг нүг ерөнхийн нэг тоглох юм уугаа бол мэдчихэж байгаа. To deal with Nilo, bro, this orb has been everywhere. As it's only one round of resistance from Heroic after a nail biter on overpass, a clean close. Контрол ингээд айгүй сайн бууддаг мөртлөө. First half, to be fair, right? Oh my goodness! Controllers and starters Yamina go on. Юу их амар сайн мэддэг байхгүй юу? Инээж үнэгээ да. Гой тоглож байна. За. Жаахан югөрөөд юу тайм авт аав гэж хэлээрэй. За. Сүүлийн 2 мапны ялчууд гэж бэлтгэл хийсэн мапуудаас болохоор айгүй амар хойдсон. 2-3 хоног бэлтгэл хийчихээ явсан шүү дээ. Тэгэхээр тэгэл ер нь дагуу харагдаж байгаа юм. Тухайн юм моментон дээр бид чинь тааруулж ингэж контр тоглолтод тиймэрхүү арга барилттай шүү дээ. Тэгэнгүүт контрол яг тэр амар хурдан ойлголцоо мэдээл. Тэгэл тоглоод ирэнгүү шал өөрчлөж байгаа. Тийвэл яах вэ гэдэг яриад. За. Тэгштэй угаасаа байвалж угаасаа ямар хэцүү юм бэ лээ. Ер нь тэгээд яг өөдөөс нь флаш тийш гаргах л өөрөө. Өөдөө флаш гарч ирэл тэгээд би тэнд унтраагаал энэ цайхаас харих үлдээ. Тэгээ эмдээ хурж хайж байгаа тоглож байгаа тийм. Өдөр дэшээ очтой за. Ер нь л тэмцэнээс тэмцэн бүр болгон л ер нь амар шартай үзмээ санагдаад цаанаасаа. Яагаад гэвэл нэг өмнөх плей-офф гарсан мөртлөө шүүхийн дөрөв дээр хожигдож мажигдангууд амар шар бацаад юм ер нь. Яг бүр анх тоглож исэн гэл PC-нд тоглож исэн тэгэл биш найлан бах хогт 2 ихчтэй тэгэл 2 ихчтэй 2 эсрэг тоглолоо гэж хэлдэг гэсэн. Тэр үе мэдэхгүй шүү дээ. Зөв бороо юм тэгэл өөрийгөө дагаал явчихсан. Мейжерт шалгараал яг тэгэж бодсон баг. Ер нь зөв юм хийж явж байгаа мэн даа гэсэн бодол. Яг үннийг хэлэхэд бол бич яг гэртээ хараагүй нэг удажлаа л. Яг амьдрдаг гэртээ очив. Бид яг ахын дал байгаад байдаг л да. Гэхдээ яг амьдрдаг гэртээ очиагүй баг нилээл утсан. Тэгэл адилхан ш хүмүүстэй. Бүх юмаа л зөлөөсөж байгаа ш тэр нь. Яг адилхан л зөлөөсөж байгаа ш тэр адилхан юм аа. Бүгд. Их дүүнрээ сургад мургана гэл. Тэгэл өдөө юм бодоод тэгээд амьдралыг харах өнцөг. Амтгүй юм байна да. Ер нь бол тэгэл яг л рекламад болов. Тэгээ боловсрал юм лөө. Боловсрал тийм боловсрал юм байна да. Хамгийн дамжуулаас гэвэл. Болох хүртлээл аль олж чадах хүртлээл болно л гэж бодож шүү дээ. Илүү хариуцлагатай л байх хэрэгтэй. Болиохд л хувийн үзүүлэлтээс болоод тоглож чадхаа болох хэмжээнд очихгүй байх үст тийм хариуцлага юм уу та. Ингээд хийх юм уу наа хардаг гэж яг яг чамаас нааш хардаг гэж хэлж байна.
Энэ стрессийн эсгүүрээ ороход ер нь яг бүхэн бүрдсэн л дээ яг 18 мөрөө хитрээ оргил амжилттай байсан үе минь ер нь жоохон буураад боломжтой байсан үедээ бас санхүү манхуугийн асуудлаас болоод тэмцэнүүд явж чадаагүй. Тэр нь яг оргил үеэ жоохон өнгөрөөцсөн. Тэгэл ер нь тухайд Джек Мэдээ санал ирээл тэгэл орцсондоо нэх тийм амар их юм бодож модоогүй. Зүгээр яг бүхэл юмны гой тарцсан. Гардах лидер шиг байдаг. Хатуу байх юм дээр хатуу зөөлөн байх те айгүй нөхцөл байдлыг тааруулаад удирдах нь цааш зүгээр яг нөхцөл байдалд нөөрэө тааруулж чаддаг. Нөгөө эдийн зогсоод байна шүү дээ. Юу утсаа ийц. Яа гэдэг нь скарта. Австралиас төрөх юм бол 3 дахь хүний өнцгөөс харах марахын үүрэг ялчгүй дутагдсан байхгүйс учраас Bit of aggression to open this up from the Mongols. Take no close on the door with the Julies doesn't get it. Онгоцонд явж исэн. Буугаал захалсан шүү дээ. бид бас өөртөө нэлээд муу тоглолцоосон. Doesn't connect the first volley of shot put in for Astralis. Яг бас бүрэн ойлголцож чадахгүй байсан гэх юм уу? Эхний тоглолтын дээр ер нь тэгэл өөрөө гайлуулах тайвшруулах гал. Тэгээ бас ингэ тасгажуулагч байхгүй гэх тээ. Тэгээ жоохон тиймэрхүү байж байгаа л за ер нь эхний тоглолт хоцсны дараа юу нэ гайгүй байна гэж бол Ялангуяа эко раунд баун тиймэрхүү раунд зөндөө алдсан. маргааш тийм Австралиас хэл тоглосон чинь яг Needs a multi-kill and he just might have one. There's the lineup. яа жоохон нэлээд самууд яг Pan out or partial rather unless Mazinho turns flick round. Mazinho onto something here as he's just saved the Mongols. Стресс болохоор ер нь бэлтгэл сайтаас Тэрний хайж байгаа бидэд өөдөөс нэг маш муу тоглосон ер нь. Holds on, it's another smart run and 4K 1v4. The first is convincing but Би нэг буруу үйлдэлийг хожигдсан ер нь л. Тэрийг би өөрөө ер нь л шот хэлсэн л дээ. Тэр нөгөө 6-6 дээр Techno brings the heat and Astralis trying to bail out their team. гарбон дээр тэмээ үхэл. Go. They're going to deal with him straight away. Careful. Spilling over. Тэр гарбон авсан бол тэгэл ер нь тоглоом өөр байж магадгүй л тас. But they would win it together. Mazinho, great pickup. No trade that. He flashes himself through. Гэхдээ ганц алдаа л байгаа шүү дээ. Тайм аут авахгүй. Тийм л юм байна шүү дээ. Controllers, the new man in the Mongols jersey. This had to be his moment to shine. And Ял тухай буруу үйлдэлээр боссон ч юм уу нэг тийм л юм болсон. Device started this round and he might just be the one to end it. Spent so much time looking at the stars. And it's only when the... Дарамт тулаагүй шүү дээ. Тэгэл хувийн тэгээ алдаанууд аим их гаргаал. цэрэг хэрэг ямарч боломжгүй зэрэг тавьчихсан юм тэгэл. тэгэл үржил тоглолтоо үзэл тэгэл алдаагаа хараад ерхий нэг тиймэрхүү. Тэгэл ер нь нэг их хоол идчихээ тэгэл болчтой юм даа хожигдлын дараа л. За ялгцсан цааш багийн ураас тэгэл уус ер нь бол сайжирч байгаа л гэж үзэж байгаа байл ер нь тэгэл одоо чамаас сожигдлаа ч юм уу тийм байхгүй болохоор ер нь тэгэл цаашдаа яаж тоглох вэ цаашдаа ингэхүү гэл үргэлжлүүлээ сайхан бэлтгэлээ гэл явж энэ тэрс шиг уур амьсгал онсон мос юм бол байхгүй тий. Hi guys. Манай баг CS:GO Skins.com-тай хамтардаг болсныг таад бүгд мэдж байгаа. Монголц гээд үгсгэн томоор бичээд промо код ашиглавал 10% бонус авах боломжтой. Манай gift event-д оролцож авах боломжтой байгаа. Тэр нь болохоор case battle-ийг exchange байна. Item-аас upgrade хийх байгаа. Тим боломжтой. Хамгийн гол анхаарах зүйл бол энэ сайт нь 18 насныхан зориулагдсан. Үцээ шаацсан шүү дээ. Юу? Нөгөө яашаа? Яа. Би өөртөө задлаад байгаа дотроо. Манай дотор байхгүй, баг дотор байхгүй, багийн хараалтанд байхгүй хүмүүс тэгэл өөр ярин тэгэл дуртай юм ярьж байгаа. Тэр би бол надад хамаахгүй тэгээд. Уусаал тэгэл өчтөр нь муулаад өнөөдөр нь магтаал Хиний үгэнд итгэхээ тэгэл хүмүүсээр шийдэртэй хиний үгээ юу гэж бодох нь. Энэ сөрөг юмнуудын нэг тоохгүй хайчтээ
Нэг ч бас хараад ч байдаг. Харсан ч тэгээ угаасаа ийм хүмүүс байх нь тодорхой. Арын чимээ гэдэг л тэ нэг ил байдаг л чимээ л байхгүй. олон молноор банан занаа эзлэхгүй юу тийм. Гайгүй одоо ингээд амар буруу одоо ингээд шууд Дээрээс уус сунж ирдэг. Хасагтай миний гэдэг юм. Хүн алдаанаас суралцдаг гэдэг одоо нэг яриач юм уу, философч юм уу юм байдаг шүү дээ. Тэр бол би яг ингээ контр тоглоо явснаас хойш л миний бодлыг бол өөрчлөө хийцэн яг хүн алдаа гарах ёсгүй бэр гэж боддог болсон ер нь л. Яагаад гэвэл энэ чинь ингээл нэг алдаа гаргавал тэгэл багийн хожигдолтой шууд холбоотой болно, хамаарна. Яг хэрвээ алдаа гарлаа гэж бодвол үнэхээр тэгэл өөрийнхөө алдаа маш сайн ойлгоод хүлээн зөвшөөрөөд ер нь тэрийг маш яралтай л засах гэж үзсэн. Бусдаар л ер нь л яг алдаанаас суралцсан гэдэг ингээд алдаж болно гэж бодоод тавьж болохгүй тэгээд өчтөрхөн зүгээр тэгж гой шаасна өчтөрний жоохон бэлтгэл хийгээд шаахгүй хаач очих өөрсдөө байна шүү дээ. Өчтөрөд хит яа? Dis demo мөсчл онцлоо. Өөрөөсөө хэлсэн сэрэл нэрсэнтэй Ихтсэн юм шиг лээ. Бэлтгэл хийсэн юм дээ. нэрээд авсан. Юу гэж таацаа. Тийм үү. Ихтэй шатаа. Ихтэй. Маа хамтаа. хайж ихчээд идэв шүү. Бухсаар боллаа. Чи яс юм ээс мэс олоод байна. Пистэ шүү дээ. Яах вэ? Ой. Бас нүггүй жолох юм те. Аа нэг гэллаа чухах гэж байна. Гэвч тэгэл өөрөө контрол авах боллоо шүү. Хаяа би инглээд гэл өөрөө мэддэг юм одоо. Тэгээ ер нь таас таалж болно шүү дээ. Юм уу ярьж байна шүү. Контролч өөрөө ажил амин хөгжилтэй байсан. Нилээ айгу тийм хөгжилтэй хүн байлаа. Бүхэн маялаа өмнөхөөс арай илүү хөгжилтэй болоод ч юм уу. Аяа уран цол явдаг яа. Дээрс нь өөрөө бас айгу хөгжилтэй хүн байлаа. Сорно шүү дээ. Тэгээд марах ирсний дараа л угаасаа пэйний өдөөс Өдрөө шот коучтойгоо тоглож гисэн. Цаашаа чичтэй. Чичтэй. Энд яасан нэ? Эндийн залбиралтыг харсан уу? Хараагүй яасан. Өчтөр залбирцээ л шүү дээ. Бүр яг ингэ гараа ингэ шат. 1-9. Таач хастагаа тараалаа. Тэг. Ингэж шаардсан. Gerd Magna. Yes. Good? Yeah, good. Matthew is still good? Matthew is proper one, yes. Пэйнтэй тоглолтод марах ирээд шалгуур байсан. Emzinho though trying to pull it back for the team has found himself one with the гарбуу ирнэ. Гарбуу чинь 3 раундын дайтай гарбуу шүү дээ. danger over at Ramford and they've actually dropped the bomb carrier so he ends up putting the fear of God in this man. Хэцүү раундууд дээр тэлийн гаргалгааныг гаргаж тайм ауталаа хийлээ шүү дээ. Giving Davidaeus the props that he needs. Хүмүүсийн алдаа оноог нь хэлнэ. Тасалжуулагч хүндээ ер нь сэтгэл зүгтэй аль болох дэмжин тэгээд Has a spotted 9-10. Let's seal the nail in the coffin. It's all on Blitz solo and he's down to 24 HP. Тактик 6 дахь хүний өнцгөр орж байгаа болохоор энэ хамаагүй л өөр дүнтэй л дээ. Davidaeus will creep his way around the corner and the 1-2 punch works out perfectly. 9-10 getting on this deep midline from Donut. Junior Hank is out onto the B side and in theory should get the kill onto the Techno. 7 нэлg хожигтэй явж байсан. Payne is so confident. Sandbags, Mongol set up to defend against that. This is a very goofy round at the moment. Emzinho though picks up a crucial kill and this might actually just come down to эко алдсан. smoked off.
Controls. Uh-oh. Тэгээ бас Экомек алж байгаа нь бас ер нь бол бэлтгэл ер нь жоохон сол байсныг л. Again, it's just a solo hold on the A side, Mzinho side angle. Now it's 9-10 that is in a scary spot. Bomb can transition over towards B. Ойлголцох асуудлаас биш өөртөө буруунаас болж алдцгаасан. Duel on the plan, and he has been able to do so. Does a good job of bringing it down to the 1v2, but all it takes is one shot, and Mzinho walks right into it. Pain to 12. Фэнтэйсэн тоглолт бол энэ хүн тоглолтойсэн л тоо. Second as well. It's coming back together for the Mongols. They continue to fight hard. Mzinho. Хоёр эко раундад Inferno-аар алдаг бол аль дээр очсон P1-ыг тэгээ өөртөө өгцөө байдал үүсгээд. Bomb plant. Davideus with the fake actually does get it down. 3 дахь бараг л ажигдсан байсан 2 эко раунд алдсан. Байрсааснаас хойш. The Mongols making their way back in for this retake attempt. The flash connects, and so too will Techno. Айлчаас өөдөөс нэлээ алдаагаар бас тоглосон. As long as he doesn't move, he won't be seen. Controls still receiving pressure, and there's another kill for Control. Яг ямар ч байсан тэрийг ойж чадсан. Амар хүнд байдлаас л гарч чадсан. A pretty routine one. And Mongols slowing down a little bit, but his way out of library. Controls on the other side of it, and who else but Controls to throw his gun away and leave it to. Гой тоглоод үдтэй гаргаа ицсэн. Тэрнээс ер нь борж хажаал за ер нь тэгэл угаасаа дараа нь спрей тэрэг ялж гарч ирсэн хожин гэдэг мэдчихсэн дөө. Үнэхээр өөр шалгаж хамгийн тэгэл. Ёо чи. Тэгээд стоп хийгээд брейк ап. Нөгөө тайцруу. Which is so good. Нуугдах. Гэхдээ ерөн зүгээр нуугдах хэцүү байдал болж байгаа шүү. Баяр хүрээ ирээд тог үлдээд байна. Баяр ирээд зүйл харж байна. Уучин би ч нэг 6 маргаа тоглолдог баг. Нэгэн рүүгээ ингэж амар хууралж ингэж үг хайдаг байсан. Тэрнээс олж тэр нөө тоглох гэж хийх ёстой байсан юм а хийж чадахгүй ч юм уу те дараач раунданд нь тимнүүд амар нөлөөлдөг байсан. Би тэрийг ер нь амар анзаардаг байсан байхгүй ер нь бол. Тэгэл одоо коуч мөв чигээл явхад тимийг юусэн шууд байхгүй болгосон байхгүй ер нь бол. Ийм юусэн бактериус огт байхгүй гэл. Хэрвээ нэг хүн ингэж загнуулж магнуулчвал дараач раунд хийх гэсэн юм хийж чадах байждаг байхгүй. Тэгэхээр чи манайх одоо бүгд яг өөрөөсөө гоё контрол тоглох үедээ тоглолч нь хувийн скил гарах үедээ гарах чинь тэгээ нэг хаяа нэг явуулаад жагаад азгүйх мөх юм бол байж болж байгаа байхгүй. Ер нь бол хин ч юу ч ярихгүй. Чи нэг амар зөксөж тэр чинь. Тийм үү гэсэн юм байна л да. Тас нэг амар зөксөн. Тэр сонссон. Ямар раунд л чи? Чи нэг алдсан юм аа юу? Ингэж бүгжөө төгцөө байна л да. Амар байна. Ингээд очив. Энэ хотлаа байна. Гоё штэ. Тэр хүнд байдлаасаа гарсан юм чинь ер нь спириттэй тоглож ирсээрээ тухтай байсан. Flash through over on short leaves Tania a dead man. And 9-10's reign of terror ended after the double. It's a hit Үздэг баг маг гэдэг айл. Тэгээ шинэ хүндэжсэн арай амар. on his own. And what can he do about that? Perfect move from controllers. One way. Chopper, no resistance, only attack to the gang earlier on. King for a clean finish on Spirit's map pick. Тэгэл демог нь үзэл сайж ирэх тал дээрээ үзэж демог нь үздэг тоглогчдоор Good native middle, but a bash from Blitz. Even mid in the process, Tania runs right by. Oh no. Mongols hold middle. Now and Shiro have to move mountains for Team Spirit, and they will get nothing done. Into overtime we go. Controllers with an important catch, and look at who he's just taken out of the game. Donk. амар нормоор харагдаж байгаа үед бид хэд яг амар юм боддог.
айлгаа бодож байна. Айлгаа юу их талаар бодож байна. And so here's the push. Controllers living up to his name as he manipulates, buying even more time. 15 seconds though, Mongols. They had every advantage, everything in play for 9-10. Pass flank through the smoke. Oh no! Надад сэтгэл зүй багийн тоглолт дээр бүх юм гоё болчихсон. Их юм жоохон төсөөлмөсөлөөр амар байсан. Zeno's tucked in and he finishes the job. Donk responds. He needs to be clinical, but when isn't Donk flicking back? And Tania too far gone. Өдөөс яг нэг тоглолтоо сайн тоглолтоо гаргаж таа өгөх юм уу? Smoke behind Controllers. He just doesn't know when to stop. Blitz takes him out. Rotation found. Нэмэлтээр Марахын тусламжууд орж ирээд Their new addition. In Controllers knocked out both the guns. It's only pistols now. 14 Spirit. зайлч одоо ерөнхийн тоглолт руугаа ороод эхэлжтэй манайх зөрүүлээд энэ тал дээр нөгөө тал руу гиндүүлээ мэндүүлээ тиймэрхүү тактикууд нь орж ирсэн. Proven to be even more than that. Спириттэй тоглож плей-офф руу шалгарсан. Хамт пас үнэхээр гоё бодлоо те. Тэр угаасаа задлж яг бүр хоёр сум шайда те бид хоёрыг бүр. тэрээр зүйлээр аав. Яаж ч донк юм даа гэж бодлоо. Шок томч яас. All hands on deck. We're sailing to Pirate Swamp. Move your wings. Fill this ship to the top. Bring only the best skins. This is going to be a legendary shipment. We need skins only. Trade your CS2 loot and create your perfect loadout on Pirate Swamp. The best CS2 skin exchange. Use the promo code on screen to get some free treasure. Miss makeup. I told her that it's light for Look at him. No, it's before, but look at him. He's good. No. Because it's gorgeous. амар рүү. Бисээ юм яагаад тэр чоклетыг аваагүй лээ. Багаар юм уу? Нэг юм уу багаар юм. Stand against the wall. Окей. Cool team, yeah? Яг миний дөрөв. Тэм дөрөв. Like us, we can't drink so in my local country. We drink so either. Obviously, it's Mirage. Yeah, every time we play. What's your most played map in pro play? Надаа. Тэний кофе уучаад яг уу. Сайн уу аа. Билэг тагаад болооч тааж ирсэн. Оцон гэж ирсэн. Маш байхгүй шүү. Коуч байхгүйсэн байна. Хасууч гэдэг. Гүй басараа. Бицэн үү? Маха. Араа. Оо, нас опой. Би яах юм? Би бэт. Над багаар баруун нэг юм шиг байна. Can do a selfie real quick. Thank you. Cheers. Best of luck. Hope you guys win it. Гоё олны хайр өндлийг хүлээсэн болохоор тэр нь гоё юм лөө. Бараг одоо улсын баатар хэмжээнд л яригдж байгаа шít бид нар ч юм. Тийм болохоор тэр нь гоё. Монголын фэнүүдийн хувьд гэвэл итгэл, урам зориг Маркаш тамчирт. амар олуулаа. Тэгэл амар хүчтэй л болсон бэл.
Тэгээ Austin Major-ын дараа мэдсэн л дээ. Бид хэдийн пианод аягүй их болцсон байлаа. За ядахад гадаад Европ ер нь бүх улсаас. Бабулаа. Липо гэнэ. Йоо, бодоо. Гоёч тийм үү? Энэ сайн нэгээ бодоод баг хэсэгтэй нэртэй байдаг шүү дээ. Эртхэн тэрийг бодчихсон шүү дээ. Сэтгэл. Тийм, mindset. Тэр боолго зорчих юм уу? Нөөс 11 юм ч үгүй яаж чана. Уцаарж байгаа манай финүүдээ. Ятрахтанаас. Уцаар хандах хүн байвал дураа. Чи нэг томж ирсэн гэсэн үү? Тийш шүү дээ. Үхсэж баг хаацсан шүү дээ. Энэ затгаас өрж байгаа юм шүү. Арай л том байна. Анзиас. Халаа шүү дээ ямар тийм үстэй. Үлээ. Баярлаа. Зөвхөн энэ дээр нэг юм чинь. Аа тэгээд шигтэй. Жохон дээр. Асуудалгүй ямар ч асуудалгүй гой тоглол ялах амар гой кайфтай дээр. Ингээд хоншиж явахын дөр 3 хүн смокер орчин заяа. Орлоо тэр ерөөсөө заяа. Хэд гайтай өөрөө энэгээр ингэж шалгаж ингэж яваад энд ирлээ. Пиклээ тал пиклээ шууд ингэж ингэж. Тэгээ гой орондоо ярилцаад яг нэг тийм одоо 0-1 гэж ярьдэн штэ. Яг тэгдэж л гоё бах та. Дахиад байгаа ч нууцж байна. Энэ хэрэг болцсон аа. Маа тавд сэтгэл зүй бол үнэхээр угаасаа сайтай. Тэгээ угаасаа гардаа билицээ угаасаа ингэ өөрөө сэтгэл зүй бас маш доктортой тийм байдаг болохоор тэгээ тэр нь бас маш их даваа тал болж юу нь бол явд юм болов гэсэн миний албадал төрсэн. Тэгэл яг ингэ би нэг таньдаг ч гэсэн нэг ийм байдлаараа өмнө хамтаж үзэг хүмүүс шүү дээ. Одоо boot camp ч тийм хамт ингэ байгаад ирэхэд бол сэтгэл зүй бол үнэхээр өндөр хүмүүс байд юм байна. Тэгээд ер нь бол бусдаас бас ялгардаг юм бас сэтгэл зүй. Тэгээд багийн одоо тэр нэг уур амьсгал нэгэндээ итгэл гэдэг бол ер нь маш их харагдаж байгаа багийнхнаасаа. Тэрийг ингэж харахад ер нь амар гоё байгаа надад ер нь л. Then you can follow this stride. Хоёр талаар нь буунгуудаа хамгийн энэ талд нь зогсон гэсэн хамгийн урт. Тэгээ энэ контрол зэнд зогсон гэсэн. Хоёр яах вэ? Яг Puriatis-ын тоглолтоос гэвэл ер нь Mirage бол ялтчгүй ихнээсээ жоохон хялтраад эхэлсэн. Got to stop this A-Rush first though. Mongols pistols have been strong against Spirit. The CT side. Дайлтаа нэлээд уншуулсан те. амар өндөр нэг сан дарамттай орсон. Ягаад ч өмнөхөөс нэг. Тэр нь өөрсдөө алдсан л та жоо. Мэддэг юм аа мэдхгүй болоод ер нь жоохон сандарцгаасан байх бас. And so giving him this many chances might just get it done. Тэр нь ховд дээр нь жоохон муу төгс багаарахаас илүү. His drawn rotates, he's found an opening and he's created gaps all across the map. It's on the Mongols now to try and fill them, but they're closing in on him. The drop down for Yuri gets rid of the... Өдөөс айгүй юмнууд хийсэн. Бид нар амжилттай болоод тэгээд техник мапыг олж өгсөн. Himself in here, we need a hero for the Mongols, but they've been getting wall banged out of this round, and Blitz on 4 health is on notice. Inevitable as Furia finish what they started. Миний их шот алдсан дундаас нэг нь онцвол бас раунд байсан болохоор айгүй тийм
хувийн дарамттай амир ихтэй би ер нь өөрөөсөө ер нь дарам. Өөрийгөө даамтлаад юм дөө. Тэгээд бас тухайн өдөр бидээч бас айгүй муу тоглосон. Амир ихэн бэлдсэн гэхөө. Тэр нэг хоёр өдрийн хооронд. P250 fires off. It's the Glock that falls first. Someone goes too soon, it can get weird. No, they count it down. They go together. Тэгээд яг ингээд эднэр дээр нь ингээд тоглолчоо гэд зориулсан юмудаа хийх гээд хитрхи улаарцсан. Will it be unforgivable or can he make amends? Second shot lands, and that smoke feels like it's just given it away. Yuri with the catch. Alone right now, controllers. Бас нэг хэдийн яриад бэлтцэнээс тэр нь ngээрсэ. Getting boxed in and eventually Fallen arrives. There he is to deny the bomb plant. Нэг ажилчвал өөр болчих гээд нэг танаас нэг гоё тоглож байгаа. Тэр нь тэгэл ажиллахгүй болохоор нэг сонин ингээл бүх юм ингээ уурсан шүү дээ. Oh, and he's in the right place again. Round the corner, Molyneux with a blinder, and that's why they give him the AWP. It's all Molyneux. Айлчаас бэлтгэл сайн байсан да юм тэгэл. Тэ дээрээс нас ерхий бас миний кол, миний тоглолтод бас болмослоо байсан. Flash play out on the monster side and Fallen caught in middle. Another kill. Ходрын бүрэл илүү байсан да. That kill that brings him in. And there he is with it, lightning fast. If you blink, you miss it. Molyneux closing in. One chance to make this happen. One Надад бүр амар хэцүү байх. Нөгөө хэд бол бүр амар хэцүү байгаа шүү дээ. Ер нь бол зүгээр ингээ хожигдно гэдэг чинь тэгэл Тэгэл угаасаа хожигдлын дараа сэтгэлч та сайхан юм юу байх вэ угаасаа. Тэгэл хичээл зүтгэл гаргаж байгаа юм дээр ялагдчих. Тийм л үг шүү. Нэлтлийн дараах юм уу гэхэлэр ер нь тийм нэг ер нь жоохон сэтгэл зүгээр л ундаг тэр нь ш тэгэл бас амар юм бас болохгүй дээ ер нь. Яг тэгэл ер нь яг хожигдлын дараа хэцүү байдагсан. Тэгэл 1-2 цагийн дараа угаасаа зүгээр болсон байт юм дөө хөвчлэн амар ядарсан байдаг болохоор бөөндөө нэг хоол мал захиалж идээл. Тэгсдэг байжтэй, ингэсдэг байжтэй гээл тэргээ бодоол харамсаал тэгэл өөрийгөө буруутаал. Зөндөл хожигдчихсан хожигдоос орцсон л гэж боддоо шин. Ер нь гайгүй байдаг дөө. Хожигл идэгч та хамгийн одоо байж болох угаас хамгийн муу урд нь штэ. Ер нь энэ тоглоом багийн хувьд бол ер нь одоо чамаас сожигдлаа ч юм уу тийм байхгүй болохоор ер нь тэгэл муудах ер нь ямар ч тийм үнцэг байхгүй тэгэл дахиад цааш угаас явна. Яг хөө гэхдээ би яг багийн хагаа нэг тийм сэтгэл зүй амар сайтай гэж боддоо тэр нь. Нүг ялагдаа сурцсан. Хожихын тулд ялагдаа сурна лөө. Шууд амбургэр. Шууд авах юм. Өмнөх ялагдлаа мартахгүй дараагийн тэмцээн рүү орвол тэгэл ялагдсан шүү дээ. Хождог болно шүү дээ.